За одоо ингэж бүт анимашн бүхий файлаа татах гэж байна. Манай бол Монголын төгөлсөн энэ хүү бүт анимашн бол бид нэндээсээ татна. За одоо ингэж мега гэд файл шилдэг юм сайтд бол тавигдсан байгаа. За ийшээ ороод бид нэг хамгийн сүүлд гарсан хуулиуд уу юу? 2.1 гэдэг хуулиуд руу ороод за ийшээ ороод татхаасаа өмнө энд бол тухайн утсын дэлгэцийн хэмжээнүүд бичээтэй байж байгаа. Эхлээд бид өөрсдөө утсыг дэлгэцийн хэмжээг л харах хэрэгтэй. Тэгхийн тулд энэ хүү gsm.arena.com гэсэн сайт руу очиж бол энэ дээр утсынхаа дэлгэцийн хэмжээг бичээд өгчүн. Одоо миний хувьд бол Galaxy S5-ийн утсыг ашиглаж байгаа. Гэхдээ энэ утсынхаа системийг нь бол би өөрчлөөд Samsung-ийн бус одоо энгийн Android системтэй болгосон учраас бид нэр Samsung зөвлөснийг биш энгийн бусад төлөлдөнд зөвлөсөн гэдэг энгийн boot animation zip файлыг нь бол татах гэж байгаа. За тэгэхээр ийшээ ороо харахад display гэсэн хэсэгтээ бол resolution буюу хэмжээ дээрээ нэгтлшил дээрээ болохоор 1080x 1920 пикселтэй гэдэг энэ утсыг л тодлогч юм. Тэгэхээр бид нэр 1080x 1920 гэдэг ийшээ орно. Шууд ийшээ орно гэсэн үг. Хэрвээ Samsung-ийн системтэй цаанасаа Samsung-ийн хараа байгаа утс бол энэ Samsung-ийн утсан зөвлөсөн гэдэг рүү орж байгаа. Нэгтлшлаа сонгоод явна. За тэгэхээр бид нэр 1080x 1920 л боллоо. Одоо энэ тагж дээ даунлоад, стандарт даунлоад хийл. За тэгэнгүүт дэлгэцийн зүүн доод буланд одоо энэ нэг дэшид ус яалсан суман дээр бүт анимашн зэгцэг маань татагдж байгаа акшн харагдаж байна. Одоо энэ татагдаад явж байна. 78 80%тай, 90%тай, 100%тай боллоо. Ингээд хаана хадгалах вэ гэдэг гэт яг энэ үед бол юунд гарах хэвчээ юм фол юугар Windows Explorer хаана хадгалах вэ гэсэн юунд гарч ирэх хэвчээ. За ингээд бид хадгалаад авчлаа. Одоо энд яж гээ. Тэгэхээр одоо энэ чи бол boot animation zip-ийн манай файл бол гарч ичихэв. За энийг одоо утсуугаа уулцгаа. Copy гээд утсаа бол USB гээд бий бол залгацсан. USB гээд өөр өөр бол за холбоч болно wireless-аар. За ингээд утсынхаа шууд internal storage буюу утсынхаа шууд өөрийнх нь storage болоод ирлээ. За энэ чи бол энэ чи үстийгөө хуулчаа. За шууд уулчаа одоо энэ гаад ирлээ. За одоо утснаасаа өөрөөс нь буюу одоо бид компьютероос ямар ч ажил хийхгүй утснаасаа шууд энэ хүү зип файлыг цаашаага системийнхаа яг хуулах ёстой газар нь хуулнаа. За одоо ингээд boot animation zip гэсэн файл бүхий одоо манай animation байгаа файлаа утсынхаа системд их яг хуулах ёстой газар нь хуулах гэж байна. За тэгхийн тулд эхлээ бид нэр системд хандаж чаддаг файл менежерийг хандах хэрэгтэй. Одоо миний хувьд бол энэ ES file explorer гэдэг энэ file менежерийг бол ашиглаж чаа. За компьютероос утсуугаа бид нэр шууд ил хуулцсан байж байгаа тухайн файлаа энэ нь boot animation zip гэсэн файл. За энийг хуулна. За тэгэнгүүтээ буцаад бүр их одоо тухайн документуудынхаа бүр эхлэл буюу системийн бүр их хэсэг рүү очино. За энэ чи бол system гэсэн файл фолдер харагдаж байна. Samsung-ийн утас ч бай, бусад төрлийн утас ч бай, Android л бол яг ингэж харагдах хэвчээ. Тэгээ тухайн boot animation бүхий файлаа системийн media гэсэн фолдерт бол хуулах хэвчээ. За харин энэ дээр бол шууд overwrite буюу энэ дээр давхардуулж хуулах энийг тийш давхардуулж хуулахад буруу. Эхлээд энэ файлыг устгах хэрэгтэй. Эхлээд ингээд устгах хэрэгтэй. Дараа нь paste буюу тухайн үүсгийн хуулах гэж байгаа boot animation zip файлаа эндээ хуулах хэрэгтэй. Samsung-ийн төрлийн утаснууд байсан бол QNG бүхий нэг хоёр файлыг бол энд чинь хуулчихна. Яг адилхан хаана хуулах ёстой вэ? Тэнд нь аль аль нь адилхан. Ямар ч Android утсан нэг газар тухайн анимашн файл нь суулгадаг аа. За одоо ингээд утсан унтаачсаа шалгацгаая. Start ингээд автагаад зүгээр start тарахад л хангалттай. Эсвэл зөвл утсан унтаачсаад эргээ хасахад ямар ч нөхцөлд утас засчихвал байвал манай анимашн гарах ёстой. За одоо утсаа унтаачсаад үзүүлэх гэж байна. За ингээд focus тааж өгөхгүй жоохон камер дээр манай утчин. За тэндээ бол энд бол нөгөө нэг унтаах төвч удаан захад гарч ирдэг
цэс гарч ирж байна. За restart гэдэг таллаа. Restart. За дунтажсах гэж байна. Restarting. За ингээд утсан нутгчлаа одоо хасан. За энэ бол Samsung-ийн утас гэхдээ систем нь бол Samsung-ийнхаа бас энгийн Android систем суулгах зүйт байгаа. За ингээд хамгийн ихэнд бол заавал тухайн утсыг илтгэсэн анимашн хийх хэрэгтэй. За одоо ингээд манай анимашн болгоод эхэлж байна. Fox start хийхгүй жоохон муухай гэж байгаа. За одоо ингээд Fox startчлаа. За тэр доор powered by android гэдэг. Энэ бол android 5-аас хойш ийм шаардлагыг Google тавьж ирсэн. Утас засах анимашн болгон дээр доор нь ингэж android гэж авах хэрэгтэй гэдэг.